Монгол Улсын гаяа тамирчин, Монгол Улсын зан Лхагва Кирилл байна. За, өнөөдөр зурган дээр их хэцүү байна. Юу зурах бас зураг их удсан байна. Тэгээ манайхан чинь манай гэрийнхэн ер нь зургийн авьяастай гарын төвтэй хүмүүс идэг. Тэгээ би зураг удсан байна. Би ер нь хамгийн муу зурдагт орох байхаа. Гэхдээ гайгүй зарчих байх гэж бодож байна. Гал морь жил гарсан болохоор сайхан морь зурнаа харж ирсэн. Би ер нь бөхийн гэр бүлд төрсөн. Манай аав өвөө бас барилддаг. Манай ээж бас бөхийн худамтай. Тийм болохоор багасаа л бөхтэй их ойрхон байсан байх. Анх багштайгаа танилцаад тэгэл спорт руу орсон байх гэж боддог. Манай чөлөөт бөхийн олимпийн аварга Таха Акгүл гээд аварга байдаг۔ Тэр хүн яг одоо тамирчдын сэтгэл зовнил биш үү, одоо стресс, дарамт марамт, тэрэн дээр надад нэг үг хэлж ирсэн. Чи яг өөрөөсөө шалтгаалж бүх зүйлийг л хийч. Тэр тэмцээнд ялах ялахгүй нь чиний асуудал биш. Бурхан таалвал чи ялна, бурхан таалаагүй чи ялахгүй л гэж хэлж ирсэн. Тэгээд тэр нь надад их гүн үлдсэн. Өөрөөсөө шалтгаалж бүх зүйлийг хийчихэд л тэгээд ер нь сэтгэл зовнил одоо яах вэ гэсэн бодлоос ангижрах юм шиг санагддаг. Өнөөдөр би болгосон. Аав ээж ах, манай багш нар байна, намайг дэмжиж байгаа хүмүүс. Тэгэл одоо урам зориг болсон энэ аваргууд байна. Үндэсний бөх зураг маань нэг юу болоод байна. Тэгээ унах ялагдал угаасаа амьдралд байх нь гарцаагүй байнга ялаад байгаа хүн ер нь байхгүй байх. Тэгээд ер нь би одоо спортын биш өөр ажил хийгээд өөр амьдралтай хүмүүсийн алдаа оноон дээр яаж сэтгэл зүйгээ авч гарах уу, яаж одоо амьдарч гин гэдгийг бас хүмүүсээс үг сонсох, ажиглах тех дуртай. Бөх болоогүй байсан болов. Юм одоо юу л хийх вэ? Дэлгэц мэлгэцийн би одоо юу их дуртай энэ кино мино клип милип тийм нэг тиймэрхүү юм хийж байгаа. Нараас арай дэндүү байна. Энийг одоо юу болгож болох вэ? Хамгийн түрүүнд бодогдсон хүн. Анх би гэхдээ яг медаль тэр дэлхийн аваргад медаль ойрхон байгаа ер нь бэлэглэжилтийн хувьд ойрхон байсан. Тэгээд би яг ер нь бас их хүлээлт бага очсон л даа. Багш маань бас намайг зоригжуулаад Ослогийн дэлхийн аваргад медаль авч ирсэн. Бид нар бэлтгэл дээр их эрдсээ их алддаг. Тэгээд ус их уuna. Ер нь тэгээд бас эрдэсжүүлсэн, йоджуулсан ус уувал эрдсээ их сайн өгдөг. За, өнөөдөр зураг удацсан. Зурагч бас хэцүү байж л байна. Би гал морин жил гараад тэрийг одоо сайн сайхан байхыг бэлгэдээд морь зурлаа. Тэгээд дэлхий ертөнц манай гал морин жилдээ одоо сайхан эерэг зүйлээр дүүрэн байгаасай гэж бэлэгдээд бодоод гэх юм уу шар өнгөөр бүрхсэн байдлаар зурсан. Тэгээд би энэ дээр бол бас өөр юм зурах гэж байгаад тэр маань нэг болж өгдөггүй. Тэгээд ойрд зураг зураагүй бас их сонирхолтой байлаа. Тэгээд нэг юмдаа төвлөрөөд бас аваагүй мэдрэмжээ авлаа гэж бодож байна. Тэгээд баярлалаа.